Minumari, mandatai, waktas. Марга. Эвэр атста яг энэ чи ясан чи бид нараас гадна зөвхөн зам нар. Ийм гой байхтайгаа сэрэнэ. Дан чи чи ясан нөгөө нэг амир хүмүүс хогоо ичдэг юм аа. Хог ичдэг. Энэ зам нь амар халтрамтай. Үу аа чи. Анаас нь сонсон юм байна. Зүсцэн жакфрут про юм байна. Йоо вол. Чихцэг. Миний хөө идчихэж байгаа юм уу? Юу идчихэж байгаа миний хөө? Энэ дөрвөн ширхэг. Тэгээд 1500 цаг. I'm going to go to the house. Энэ жижиг нь бонус нь дэрсэн. Яг энэ нэгэн алт бит юм байна. Эндээс 1500 гээд 2000-аар аваад одоо энэ харагдж байгаа алтан бутсныг ингээд бүр. Ихэнх юм нөгөө алтаар бүрдэг гэж эмхтэй хүн оролт биш тэ яваг. Энд бол эмхтэй хүн амаагүй болдог юм байна. Ийм нэг хүн ингээд алт бит юм байна. Дотор нь Ну, сами не хотите, чтобы мне это рассказать. Вот это так.
Мага нутгийн вайн амсаж үзэх гэж байна. Яасан сонио? Эцэг компот юм шиг. Эцэг компот. Жимстэй арыг юм шиг. Жимстэй арыг. Бид хэд сая хүрхрээ үзэх гэж явж байгаад жаахан төөрөөд гэсэн чинь энэ чинь апельсин, кофе, dragon fruit, өрөөнд баг гүзэлтгэн амар их юм ургадаг юм гоё фармд хүрлцээд байж шээ. Би та нарт дроноор харуулнаа. Тэгээд энд нь бас өөрийнхөө тарьсан кофегоо бас болгож үзүүлдэг гинэ. Оо энэ хуул шүү дээ та. Янз юм байна. Тэгээд энэ торонда апельсин түгээд килограмм нь 2000 чат. Яг үгүй дэрэ малхавст. Өнөөдөр яа та ийм унаан цугаад фармаар нь аялнаа. Энэ амар ч фарм байх маш шиг. Оо, шинэ гисэн. Яа, энийг хартаа. Окей, окей. Гой өртэй наа. Гой өртэй. Бид нэр улбар шаруулсан байсвал тэр үед нэр л яг ургацын үед нэр л байм тий. Яриа жоохон өнгөтэй. Гоё юм шүү дээ. Апельсин гэсэн мандрин юм байна. Энэ ногоон мөртлөө ногоон нь болцсон юм байна. Ногоон мандрин. Амт нь ямар юм бэ? Миний хүү түүж байгаа юм уу? Аа, энэ зэ. Ястай. Яан зэ аптай маа. Гоё юм тийм. Гүнээр нь гоёыг нь сонголж ахвалч. Яа. Явахд ирчих юм байна. Яа чигэж гоц юмхаа удаа. Миний авснуудыг хар та. Энэ ах авснуудыг хар та. Эргүүлээд эргүүлж ийн. Мага ингэж эргүүлж байгаа. Эргүүлээд байгаа юм байна. Тэгэд мандриг моднаас нь яаж саргаж авахыг сурлаа. Тактик юм гэдэггүй шээ салгаж авахыг. Хума хуа чия. Муу чүжээ ине тэё. Дүрц. Нэг килиг аван гэсэн чинь бүр баг 4 килиг авцгаа. Гоё амттай юм байна. Гүдэ харита. Нэг хүн өөрөө төс юм уу? Хэн арилгасан? Энэ dragon fruit байна. Ингээд ургат юм бэ? Ийм сана кактус шиг. Бүгд шаралчвал ийм гоё харагдт юм бэ нүг нь. Надгүй мандрин томроо. Миний өнтхийн кофений амтлага гээрэй. Зя. Кофе амтлага. Кофе дартай газар ах уу? Энд ч таарсан кофе. Яг манай бодлыг
Одоо болохоор би та нарт саяны уусан кофе маань яаж ургадгийг сонирхуулъя. Нүгээр бас кофений тайлан хэсэг нь нэлийн том юм байлээ. Тэгээд кофений өөр хэрхэн ургадгийг хамтдаа бай сонирхож үзье даа. The Tash гэдэг энэ төг хоолны газар. Аа, гоё юм байна. Энд ч байдаг жижигхэн нуурны эрэг дээр. Тамаш. Тамаш. Агаар. За, одоо би танд хувааж үзье. Ой. Хасан. Агаар уу. Гудари. Дөөхүүрари. Өөрөө. Яг 3-аас 4-ийн хооронд наан гардгуу гинэ. Наадгүй. Аа, тэгтээ яах вэ зүгээрээ? Сайн хаалтарэ. Гудагаар. Гудагаар ээ. Пинулин гэдэг газрынхаа Botanical Garden-д ирсэн байна. Харж байгаачлан. Ингээд ингээд дахиад ишигээ дүүрэн цэцэгтэй ийм том гоё парк байт юм байна. Нара. Ваа. Аа, ямар хөөр юм чи. Чи яагаад ийм зүц юм нөхө? Хараад амьд үйгүй. Нөхө яагаад ийм зүц юм байгаа лээ? Нарнаас хамгаалж байгаа лөө. Хөрх юм байна уу? Харитаа дахиад. Чулуучсан моднууд гинэ. Хувчмсцэн юу бүмсцэн баг шүү. Ямар гоё их жинхэнэ чулуу шиг гоё болсон нэ. Бүр Оо за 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 дараа үү дараа үү баяж та. Оо хадраа үү. Ямааны англил тогтцдаг. Ийм өхөр шиг том төрөл үүд юм бэ. Өндөрлөг газар амьдардаг гинэ. Энэ зал зураг авахлах гэж юм болж байна. Яа фото мэдээдгүй. Яг оо. Яг зураг авахгүй юм. Хөрх юм уу? Сайхан юм уу? Аа. Анти. Секунд толгонд нэг поз аваарэ. За харъя. За. Үтгэ. Гар маар ингээл хөдлөөд идэв чинь. Аа. Оо ингэж явт юм уу өвөө? За яваарай минийх үү. Оо ингэ явдаг тий өвөнөр. Ямар өвөө? Оо тууд хүүн. Оо өвөнөр хөлн өвдт юм уу? Тэгээд таяг толж явдаг лөө. За. Яй.
Манай ээж зург авалж байна. Орж ирэхдээ нэг хүний $5 гадаад хүний $5 төлтийм билээ. Тэгээд хоолтойгоо ирчих юм бол баг өдөржингөө энэ хаваараа зугаалаад явход бол гоё газар. Гэтэ бид хэд одоо дахиад нэг хөрхрөө үзэх хэрэгтэй болохоор нар жаргахаас өмнө явах хэрэгтэй. Сүүлийн завсар дээр ирсэн. Чи доош. Хөрхрөө үзэхээр ирсэн гэсэн чинь 20-30 минут алхчих очлоо. За одоо удахгүй нарч арах гэдэг. Манай гайд бас хойноочин. Уцахтаа бүтэн цаг алхдаг тийм ээ. Энэ хоёр минимар охин дагаад зогсохоор намайг сівч өгөөд. Минар хоёр охинтойгоо хамт бид гурав дээшээгээ алхандаа амар их зуруу уул юм бэлээ. Уг нь машин явдаг байсан зам юм шиг байна. Гэхдээ манай явж байгаа альфард бол арай л ийш явж чадхааргүй. Нилээн хүчтэй машин л явах боломжтой байх. Энэ амжилт амжилт. Ийм юмд хөвтүүлээд мөрөн дээрээ хоёлаа энэ мото тавьчихад авч явд юм биш шүү дээ. Арайч тий. Одоо бид гурав яаж энэ хоёр жижиг когт нар өөрөөлөд явах уу дээ. Оо энэ хөл сараа. Нүүр араа. 35 минут яваад гараад ирсэн. Амар юм байна. Өтгөөд явсаар өнөөдөр хоноглох буудалтай ирлээ. Тэгээд бассейн одоо хааж байгаа юм байна. Яа, усан жоохон бохоор байна. Марга айлын хаалгын хоох тарах гээд байна. Агша. Энэ. Чинь нэрч байгаа. Зия. Таруу. Хөөхөн бодол байна оо. 2-1 дубл 1 явсаа! Яа! Зээ, бид гурван усанд ороод ярьж суугаад, амраад. За, одоо тэгээд тий. Одоо тэгээд яг 12 цаг болчихно. Ямарын цагаар? Йоо, гэдэмэр. Нөр. Тий, тэгээд маргааш өглөө 6 цагт босоод бид нар ер нь бол яг үндсэн гэр болох Янгон хот руугаа явна. Замаараа бас Непидо гэдэг Мьянмар улсын хотын нийслэлээр дараад нийслэлээр дараад тэгээд гэрлүүг явах байгаа. Тэгээд өнөөдөр тий, өнөөдөр маань ер нь бол аяллагын маань сүүлийн өдөр байлаа. Үгүй маргааш сүүлийн өдөр. Бүш тий. Маргааш гоё мөснө, маргааш өглөө хааны ортод үзнэ. За маргааш тий, маргааш өглөө хааны ортод үзнэ. Тий, Мьянмарын нийслэлийг үзнэ. Амжилт наа. Чи ярих юм би ярих юм. За окей. Би ярихчлаа. Би маш их баяртай. Тэгээ миний цагийг олгосон баярлалаа. Тэгээ гişүүд микрофоно дураараа ингэж онголохгүй л. За тэгээд хэдүүлэн Непидо үзэн. На Непидо 20 урсгалтай зам үзэн. Харин тийм байсан. 20 гэдэг нь
10-10-аараа ингээ хоёрыг нээтээ тийм асар том зам үзэх юм шиг байлаа. Тэгээд хоёр урсгалтай 20-ыг нээтээ. Тий, хоёр урсгалтай 20-ыг нээтээ. Би тэгж л ярьсан шүү дээ. 10-10-аараа 2. Тийм үстэ. Мөн зүгстэ. За. Тийм зам үзэн. Тэгээд хідүүлээ цаашаага Янгон хот руугаа явах болноо. За тэгээд гүдээ 3-1 юм хэлэх үү. 3-2-1 баяртай гэж. За. 3-2-1 баяртай. Дараагийн влогоор уулзъя. Дараагийн влогоор уулзъя. Та бүхэн бидэнтэй хамт байдаг маш их баярлалаа. Тэгээд биднийг лайк, шир, subscribe, comment. Comment.